сайтай би таныг сайд болоход үнэхээр олзуурхсан. Бас өдөр төцөвлийн гишүүний хөв дэмжсэн. Их хурлын гишүүний хөв бас дэмжсэн. Тэн төмөр замыг нэг жинхэнэ утгаар нь нэг төмөр замын тээвэр болгох, төмөр замын бизнес болох. Энэ монголчуудад олдсон ховорхон боломж гэж би боддог шүү дээ. Энэ Орос хятадыг холбосон энэ төмөр зам, бид нар транзит ард түмэн, транзит улс байх энэ боломж, түүхэн боломж бид нарт олдсон байхгүй. Нөгөө газар нутгийн сул тал нь бид нарт давуу тал болсон. Тийм учраас бид нар бол ингээд төмөр замын энэ салбарт бол зайлшгүйгээр ганцхан энэ Улаанбаатар төмөр зам гэдэг сэтгэлгээгээр бид нар харж болохгүй. Одоо Оросуудтайгаа бид нар хилцээр их гэсэн 49 онд хийгдсэн гэрээ, социализмын үед хийгдсэн гэрээ, бид нар хараатай байхдаа хийсэн гэрээ. Тэгээ энэ гэрээнийхээ өөрчлөлтийг бид нар хийж энэ Улаанбаатар төмөр замыг жинхэнэ утгаар нэг юм орчин үеийн кампан одоо болох энэ иргэцэн шинжилтэнд би энэ хуулиар л хийгдэх ёстой гэж ойлгоод байгаа шүү дээ. Талтар сайда. Тэ мэ? Улаанбаатар төмөр зам дээр суур үтц эзэмшигч байгаад тэгээ Монголын төмөр зам гэж бид нар кампан байгуулсан. Энэ кампан одоо бид нар энэ Улаанбаатар төмөр замтай зэрэгцүүч хэмжээний ийм том кампан болох юм чи 100% Монголын төрийн өмчт кампан гэж би ойлгож байгаа шүү дээ. Тэ мэ? 100%. Тэр энийгээ бид нар өөдөн татах одоо ямар боломжууд байна? Энэ Улаанбаатар төмөр замаас том кампан болох ёстой л гэж би бодоод байгаа байхгүй юу? Бодоод байгаа. А гэтэл бид нар үндэсний аюулгүй байдлын зөвлөлөөр одоо төмөр зам болдог, төмөр зам барьдаг ийм улс болчиход байгаа шүү дээ. Юм асуухаар л үндэсний аюулгүй байдлын зөвлөл гэж ярьдаг. Нууцаар төмөр зам барьдаг ер нь улс орн гэж байдаг юм. Нууцаар төмөр зам барьдаг. Барьж байгаа төмөр зам маань нууцлагдав. Та төмөр замын бодлогыг таал хийх ёстой шүү дээ. Тэрнээс үндэсний аюулгүй байдлын зөвлөл хийхгүй шүү дээ. Үндэсний аюулгүй байдлын зөвлөл бол зөвлөмжл гаргадаг газар шүү дээ. Ямар ч мөнгө санхүү тэнд шийдэх ёсгүй. Тэгэхээр цаашдаа бол та нэгэн тод ингээд ийм зам тээврийн сайд явууд бол энэ төмөр замынхаа бодлогыг өөр дээр авч үндэсний аюулгүй байдал зөвлөл гэдгүүгээр та бас ингээд энэ улсын их хурлын танхимд би ийм төмөр зам тавих гэж байна. Ингээд ашиглалтанд оруулах гэж байна гэдэг дээр бол та хариуцлагатай байх ёстой шүү. Алтар сайд. Энийг бол би бүр танд хатуу хэлээ гэж бодож байна. Хоёрдугаар асуудал бол ингээд энэ зах зээлийн баримт нь энэ тээвэр зуучийн компаниуд 4-500 орчим компаниуд гэж би дурдсан. Энэ компаниуд чинь ингээд тодорхой өрсөлдөв. Энийгээ дагаж одоо Монголын бизнесийн өрсөлдөх чадвар бол би энэ төмөр замаас шалтгаалж байгаа гэж бодож байна. Дэд үтсийн өрсөлдөх чадвар бол төмөр замаас шалтгаал. Тийм учраас дэд үтсээрээ бид нар энэ өрсөлдөх энэ боломжууд бол энэ төмөр замаар дагаж бий бол. Тийм учраас энэ бодлогод би явах хэрэгтэй гэж ойлгоч. За эцэст нь алтар сайда. Саяын таны хэлсэн наад төмөр замын бодлогоч нь бодлого дээр та нэмэлт өөрчлөлт хийсэн байх гэж хэлж байна л да. Наад чинь бол гол ёсоор орж ирсэн асуудал шүү. Энийг бол би усын хурал дээр хатуу байр сууриа илэрхийлж байгаа. Тийм учраас бол ингээ гэрээ хийсэн юм байлаа бид нар ингээд олон төрөм дөргөний хөрөнгөд одоо алдагдлалд орно морно гэдэг тийм асуудал байхгүй л та. Одоо та төмөр зам мэдхгүй, төмөр замын яам мэдхгүй одоо ингээд тэр үндэсний хөгжлийн газар руу заагаад орчихж байгаа юм л да. Тэгж болохгүй. Тийм учраас та дахиж одоо ингээд над хийсэн энэ гэрээний асуудлууд ер нь яг ямар үндэслэлээр хийгдсэн? Хэний сан санаачлаар хийгдсэн гэдэг асуудлыг та улсын их хурлын танхимд бас хариуцлагатайгаар хэлэх ёстой шүү. За болгон туяа